Today I want to update the world. Приветствую всех граждан нашей великой Родины. 坚持落实发展意义。 Төрөө зөвөрлөх цаг болсон юм байна. Тэр ажил эхлээ явж байгаа. (2022 оны 8 дугаар сарын 2-ны өдөр Тайваны ардлаг хятадын агаарын болон усан цэргийн хүчин бүрэн бүсэлтэнд орволж цэргийн сургуулилт хийж байна. Ингэхэд төрөгссөн том шалтгаан байсан. Дэлхийн дайн бочихгүй гэж ихээхэн айцтай байлаа. За одоогоос яг 2 жилийн өмнө дэлхийн нийтэр чигтээ нэгэн зүйлд анхаарлаа хандуулсан байсан. За Америкийн эцсийн улсын конгрессийн доод танхимын дарга Нэнси Пелоси Азийн улс орнуудаар хийх ажлын явцад гинт шийдвэр гаргаж Тайванд буухалж хятадууд ойртол онгоцыг унгаах болно гэж мэдэгдэж онгоц Тайваны аралд ойртох тусам улам бүр төвшөрттэй болж 200 мянган хэрэглэгч нэгэн зэрэг флайт радараар Пелосигийн нисч явсан онгоцыг харж бүгд залбирч байсан. За хятадууд Пелосиг хятадын тусгаар тогтол газар нутгийг зөрчсөн гэж үзэхээ илэрхийлж агаарт өөрийн нисэх онгоцнуудыг хөөргсөн. За Тайваны тал мөн байлдааны бэлэн байдалтай болж агаарын хэлийн зурвасыг хамгаалах зорилготой өөрийн нисэх хүчин нисгсэн. За үнэхээр хүнд байдалтай байлаа. Харин Тайваны оршин суугчид тун тайван байдалтай байсан гадны хэвлэхний анхаарлыг ихээр татсан. За нэг үгээр тайванчууд олон жилийн турш ийм төгшүүртэй байдал байсаар байгаад хятадын ийм мэдэгдэл чихэн дүжирсэн болов уу гэж барууны нэгэн сонин бас бичиж байсан. Нэнси Пелосигийн онгоц Малайз улсын нийслэл Куала-Лумпур хотоос хөдөлж, Индонез болон Филиппиний агаарын орон зайг өнгөрч Тайваны аралд хүрсэн. Ингэхдээ Америкийн эцсийн улсын агаараас хамгаалах хүчин болон Тайваны агаарын зүсэгт хүчин хамтдаа онгоцыг хамгаалсан. Тайпей хотод 2 онгоцны буудал байдаг бөгөөд одоо та бүхний харж байгаа энэхүү онгоцны буудал орон нутгийн нислэг үйлддэг хуучин буудал. Хотын төвд шахан байдаг онгоцны буудал нь Нэнси Пелосиг ухтаа авахд тун аюултай газар гэж иргэд үзэж байсан хэдий ч Тайпей хотод шөнө 22 цаг 43 минутанд амжилттай онгоц газардсан. Энэ айчлалт нь Америкийн эцсийн улсын төрийн өндөр хэмжээний албан тушаалтан Тайвань улсад айчилсан 2 дахь тохиолдол юм байгаа. Өмнө нь 1997 оны 4-р сард Америкийн эцсийн улсын конгрессийн доод танхимын дарга бүгд найрамдах намын гишүүн Ньютон Гингрич айлчилж байсан. Мөн тэр үед хятадууд дургуутслаа илэрхийлж хятадын сүүлийн сануулгыг өгч байсан. Тайваны арлаг хятадууд бүх цахилгаан хэрэгсэлд ихээр ашигладаг хагас дамжуулагчийг хийдэг болохоор эзлэн авах санаарахтай гэдэг боловч үнэн хэрэгтэй асуудал шал өөр зүйл рүү чиглэсэн байдаг. Тайвань улс дэлхийн хагас дамжуулагчийн үйлдвэрлэлийн зах зээлийн 70% дангаараа эзэлдэг маш хүчтэй эдийн засгт арал тус харлаас дэлхийн эдийн засаг хамаартай болчихсон гэж хэлж болно. Хагас дамжуулагчийн үйлдвэрлэлд жаахан доголдол гарахад дэлхийн эдийн засаг тэр чигээр хямрахаар болоод байгаа. Мөн өмнө нь хагас дамжуулагчийн хямрал гэж зүйл болж байсан бөгөөд дахин ийм зүйл болох юм бол дэлхий тэр чигээр гүн хямралд орно. Иймд дайн болох юм бол дэлхийн эдийн засагт шууд нөлөөлнө. Харин хятадууд өөр зүйл рүү анхаарлаа хандуулдаг бөгөөд тэр нь Тайваны хоолой юм а. Тайваны хоолойгоор дэлхийн гол үйлдвэрлэгч улс орнууд болох Япон, Өмнөд Солонгос, Хятад болон Тайванд үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн гадаад зах зээл рүү явахдаа тус хоолойгоор явдаг. Энэ нь дэлхийн усны тээврийн 3/2 тоо дүүцэх хэмжээний тээвэрлэлт байгаа. Тайвань болон бусад дэлхийн нийт бүгд тус хоолойг олон улсын далайн зам гэж үздэг бөгөөд Хятад улс тус хоолойг Хятадын дотоодын мэдлийн далайн хэсэг гэж үздэг бөгөөд төр эзлэгдсэн хэсэг гэж тооцдог. Иймд хятадууд Тайваны үйлдвэрлэж байгаа хагас дамжуулагчийн төлөөх биш, харин Тайваны хоолойг эзэмших эрхийн төлөөх тэмцэл хийж байгаа. Хэрвээ хятад улс тус хоолойг эзэмших юм бол өөрсдийн Панамын хоолой шиг ижил суухтай болж байгаа. Панамын хоолойгоос хэд дахин том ашиг орлоготой хоолойтой болно гэсэн үг. За Америк хятадын дайн болохгүй байх хамгийн том нэг шалтгаан нь мөнгө юм байгаа. За Тайваны арлаас холгүй дэлхийн хамгийн том ачаалттай далайн тээврийн Аз Европ холбосон зам байршдаг бөгөөд Америкийн эцсийн улсын Bloomberg агентлагийн шинжээчдийн үзэж байгаагаар хэрвээ дайн болох юм бол дэлхийн 1-2 дугаар эдийн засгууд хоёулаа маш хохирол амсна гэж гарсан байна. За 10 триллион доллар буюу 10 их найдын хохирол амсахаар байхаа. За энэ нь дэлхийн эдийн засгийн 10% та тэнцэх мөнгө маш их мөнгө гэсэн үг юм байгаа.
За энд дайн эхлүүлсэн тал нь амиа хорсонтой адил зүйл болно. Тайваны иргэд өөрсдөө их газрын хятадуудаас өөр гэдэг бөгөөд сүүлийн хийсэн санал асуулгаар Тайваны иргэдийн 70% нь хятадтай нийлэхгүй тусгаар тогтносон улсаараа цааш явах нь зүйтэй гэж үзсэн. Америкийн эцэг улсын ерөнхийлөгч Дональд Трамп хангар хүргэхийн өмнөхөн Трампын өмнөх засаглалын үед дэд ерөнхийлөгч хийж байсан Пенс Тайваны аралд айчилж Америкийн эцэг улсын арлыг цаашид ч хамгаалах болно гэж мэдгдсэн. Харин хятадын удирдах Си Жинпин үүний дараа хэлсэн үгэндээ хятадд Тайваны арлыг нэгтгэх ажиллагаа цаг хугацааны л ажил нам энэ зорилгоос хязгаарч ухрахгүй гэж хэлсэн. Харин Тайваны удирдлага өөрсдөө хязгаарч нэгдсэн хятадд орохгүй гэж мөн мэдгдсэн. Америкийн эцэг улс нь 1949 оноос Тайваныг дэмжиж ирсэн бөгөөд өмнө нь олон удаа хятадын удирдлагыг энэхүү санаархлаасаа татгалзахыг уриалж байсан. Хятад улс аль болох асуудлыг хурцтгаж өөрийн усан флот болон агаарын цэргийн хүчинг Тайваны агаарын болон усан орон зайд оруулж маргаан үүсгэж байсан. Үүнийг цэргийн хэллэгээр нервинд айлтгдаг. Хятадууд эдийн засгийн хөшүүргээр шахал Тайвань руу үзүүлж байгаа. Иймд өнөөдрийнхаа жио улс төр нэвтрүүлгээр Тайваны арлын төөх улс төр геополитикийн талаар үзүүлэхээс гадна Тайваны удирдагч Чинкаши гэж хүн хэрхэн Тайваныг байгуулсан талаар үзүүлэхээр шийдлээ. Бид бусдын хийсэн алдаанаас суралцж байж цааш буруу зүйл хийхгүй зөв алхах учиртай. Мөн заримдаа түүх татгах явдал олон байдаг тул бид түүхээ суралцж байж алдаа гаргалгүй цааш хөгжих учиртай. За бид 1738 онд байгуулагдсан Лангшан сумын өмнө байна. За Тайваны түүхийн дурсгал газраа. За хятадын их газраас холгүй орших жижигхэн хэдхэн арал яаж яваад тустаа гарчих вэ гэж хүн бүхэн асуудаг. За үзэгч та бүхэндээ би тайлбарлахыг хичээе. За дэлхийн 2 дугаар дайн дуусах шатанд орж хятадын нутаг дэвсгэрт байсан Японы цэргүүд ухарч буцаад Японы аралдаа бутсан. За Японы цэргийн эзэмшилд байж байгаа чөлөөлөгдсөн газар нутаг хятадын 2 бүлгэн байр суурь олох гэж өрсөлдсөн. За нэг нь Мао Цзэдунаар удирдуулсан коммунист нам, за нөгөөх нь Чинкашигаар удирдуулсан хятадын засгийн газар. За Маог зөвлөлт бот улс дэмжиж байсан бол Чинкашиг Америкчууд дэмжиж байсан. За үнэн дээр энэ хоёр тал 1927 оноос өөр хоорондоо өрсөлдөж эхэлсэн гэж хэлж болно. За дараа нь Японы эзэн түрэмгийлэгчид хятадд орж ирэхэд хэсэг хугацаанд хамтарч гадны эзэн түрэмгийлэгчтэй тэмцэж харин 1945 онд дахин өөр хоорондоо тэмцэлжиж эхэлсэн. За Маод зөвлөлт бот улс маш их хэмжээний зэрэг зэвсэг нийлүүлж мөн тариаланч болон хөдөө орон нутгийн иргэд ихээр Мао Цзэдунийг дэмжиж байсан. За энэ Маогийн талд маш ихээр иргэд элсэн орж эхэлсэн бөгөөд 1950 онд хятадын бүхэл газар нутгийг коммунистууд эзлэн авч харин Чинкаши болон түүний дэмжигчид тойрон хүрээлэгсэд Тайваны арал руу нүүсэн. Тэр үед хятадын их газрыг 1.2 сая иргэд охин Тайваны аралд ирсэн гэдэг. Тайваны арал 50 жилийн турш буюу 1895 оноос 1945 онуудад Японы эзэнт гүрний эзэмшилд байсан бөгөөд энэхүү арлыг буцаагаад хятадын засгийн газарт дайн дуусны дараа өгөх талаарх ярилцээр дайн дуусаагүй эд ширүүн явагдаж байхад дэлхийн тэргүүлэх орнууд тохиролцож байлаа. 1943 оны 11-12 дугаар сард Америкийн эцэг улсын ерөнхийлөгч Франклин Рузвельт Египтийн нийслэл Каир хотноо хятадын ерөнхийлөгч Чинкаши, Их Британий ерөнхий сайд Уинстон Черчилль нар уулзаж Японы эсрэг дайны явц болон Азийн ирээдүйн талаар ярилцсан. Тэд логистикийн талаар ярилцахаас гадна Хятад улсыг холбоотон дөрвийн их гүрний нэг гэдэг статусыг баталгаажуулсан хэвлэлийн хурал хийж Японы Хятадаас булаа авсан Маньчжур, Тайвань, Пескадор зэрэг газар нутгийг мөргөлдөөн дуусны дараа бүгд найрамд Хятад улсын мэдлэлд буцаа олгохоор тохиролцсон. Тайваны арал Японы колоничлолтоос хашгүй холбоотой бөгөөд цаг хугацааг жаахан хойш нь ухрааж үзэх юм бол илүү Тайваны түүх ойлгомжтой болно.
Арлын сүүлийн 500 жилийн түүхийг үзэх юм бол хинч мэдэхгүй хаягдсан арлаас дэлхийн гео улс төрийн хамгийн төв зэг болтлоо хөгжсөн. Тус арлын төлөөх тэмцэлд Европын улс орнууд идэвхтэй оролцож өөрийн колони болох хүсэлтэй байсан бол Хятадын эзэнт гүрэн болон Японы самурай нар мөн газрын төлөөх тулаанд оролцож байлаа. Тайваны арал үүх түүхээс Хятадын эзэмшилд байсан гэвэл бас өрөөсгөл ойлголт болно. Арлын иргэдийн 95% нь Хятадын хань үндэстэн гэж үздэгч сүүлийн 300 жилийн турш ийм болсон. Тайваны аралд амьдарч байсан анхны хүний цогцоос авсан шинжилгээгээр 20 мянган жилийн настай цогц олдсон. Гений шинжилгээгээр уг цогц зүүн өмнөд Азиас гаралтай иргэний ДНК гарсан. Иймд арлын анхны оршин суугчид Австрали болон далайн орнуудаас нүүн шилжин суурьшсан омгууд болох аборигенууд байсан гэж үздэг. Хятадууд тус арлыг дээр үеэс Иллан гэж нэрлэдэг байсан бөгөөд монгол хэл рүү орчуулах юм бол зэрлэгүүдийн арал гэж нэрлэдэг байсан. Сүүн эзэнт гүрний үед буюу 12 дугаар зуунаас эхлэн аралд Хятадын худалдаачид ирж худалдаа 8 хийдэг байсан. Мөн Хятадын их газарт болж байсан дайндачин өсгөлөнгөөс болж олон мянган тариаланчид их газраасаа зүхтан аралд ирж суурьшиж эхэлсэн. Газар тариалан эрхэлж цагаан будаа сахар тариаж нутгийн иргэд аборигенуудтай хөрш зэрэгэлдээ амьдрах болсон. Тэдний хооронд үе үе дайн гарч маш хөндөй харьцаатай байсан. 14-р зуун буюу Минь эзэн хааны үед Тайваны аралтай худалдаа 8 хийхийг хориглож байсан төвхтэй. Аралд худалдаа 8 хийхээр очисон Хятадын худалдаачдыг тонон дээрэмдэж алж хөнөөж байсан тул эзэн хаан ийм шийдвэр гаргаж байлаа. 15-16 дугаар зуунд дэлхийд шинэ газар нутгийг нээж эхэлсэн цагаас эхсүүлэн Европын улс орнууд болох Голландчууд болон Португалчууд Азиэд эд баялаг хайж ирсэн. Тайваны арал тэдний хувьд хамгийн тохиромжтой бөгөөд гол суурь газар нутаг болж өгсөн. Далайн бомб бий болгож Хятадын их газрыг цаашид эзлэх гол дамжин өнгөрөх бааз болгож байлаа. Хятад ч зүгээр хараад суусангүй арлын төлөөх тэмцэл ширүүсч ирсэн. Ингээд Хятад, Европчууд, Япон зэрэг улсууд арлын төлөө тэмцэлдэж эхэлсэн. Түүхийг нэг бүрчлэн ярих юм бол маш удаан болох бөгөөд арал Хятадын мэдлэлд ирсэн цагаас эхсүүлэн цааш нь үргэлжлүүлье. 1683 онд арал Хятадын Цин эзэнт гүрний үед Хятадын мэдлэлд ирсэн. Хятадын хамгийн азлагдсан мужи болсон. Арлын оршин суугчдыг аборигены ур удам гэж үзэн хайхрамжгүй ханддаг байлаа. Арал эдийн засгийн ач холбогдол бага байсан тул тус арлыг Хятадууд улс төрийн хоригдлуудыг их газраас хол байлгах шорон болгон ашиглаж эхэлсэн. Тун удалгүй Хятадууд тус арлын төлөө яагаад Европчууд өгтлээ зүтгээд байсныг олсон. Учир нь арлыг эзэмшиж байгаад л зүүн Азийн улс орнуудын хооронд явагдаж байгаа худалдаа 8 хийгдэж буй усан онгоцнуудыг хянах боломжтой гэдгийг ухаарсан. Мөн Европын эзлэн хөрмгийлэгчд болон Японы далайн дээрэмчдээс их газраа хамгаалах буфер хэсэг болж өгч байсан. Их Хятадын газар нутаг далайн хоол хүнсийг нийлүүлэх гол нутаг болсон. 1684 онд Тайваны арал аль бие олсоор Хятадын Фужиан мужийн нэг хэсэг болсон. Цэний эзэнт гүрэн арлын амбан захирагчийг томилдог байсан бөгөөд тэд арлын аюулгүй байдал болон татвар цуглуулах ажлыг явуулж эхэлсэн. Арлын аль бие усны хэл нь Хятад хэл болж нутгийн уугуул иргэд аборигенуудын хэлийг хорьсон. Арлын иргэд ихээр Хятадын бодлогын эсрэг тэмцдэг байсан ч их хатуугаар нухчин тардаг байлаа. Ардын талаар Цэний явуулж байсан бодлого яваандаа зөөлөрч Хятадын хань үндэстэн аралд ирж суурьшвал хөнгөлөлт өгч эхэлсэн. 200 жилийн Хятадын Цэн эзэнт гүрний удирдлаганд арлын оршин суугчид 10 дахин нэмэгдэж арал хөгжиж цэцэглэж байлаа. Арлын гол тариалдаг ургуулдаг бүтээгдэхүүн нь цагаан будаа, элсэн чихэр болон байх уцай байсан. Тайваны хөрсөн дургуулсан цайн Хятадтай хамгийн өндөр үнэтэй байсан бөгөөд хааны ордны гол уудаг цай болсон. Дипломат харилцаанд бэлэг болгон гадны иргэдэд өгч Тайваны арлын нэрийн хуудас нь байх уцай болсон. 19-р зууны ихэнх гэхэд Тайваны арал хуучин хөгжил цэцгэлгүй хөдөөний газар нутаг байснаас эрс өөрчлөгдөж эзэнт гүрний гол стратегийн чухал арал болж хувирсан. Эдийн засаг болон соёл урлаг маш хүчтэй хөгжиж байлаа. Гэвч Хятадын хувьд хүнд хэцүү цаг хугацаа ирсэн байлаа. Хятадын эзэнт гүрэн Европын улс орнуудтай хийсэн опиумны дайнд ялагдсан. Эзэнт гүрэн задран ундах шахаж улс төрийн докторгүй ирж жигсаал цуглаан газар авч эхэлсэн. Мөн Япончууд Хятадтай дайн зарлаж газар нутгаас нь авсан.
1895 он Хятадуудын хувьд хар, харин Япончуудын хувьд ялтын улаан өнгө давмгайлсан жил болсон. Цэний ялагдчихгүй эзэнт гүрэн хөрш цэргэлтэй жижигхэн Японы эзэнт гүрэнд буц ахиулж ялагдсан. Дайны дараах Шимоносекийн гэрээ ёсоор дайны нөхөн төлбөрт Хятадын эзэнт гүрэн Тайваны арлыг Японы эзэнт гүрэнд хүлээлгэн өгсөн. Үзэсгэлэнт арлын шин түүх үүгээр эхэлсэн. Тайванчууд энэхүү мэдээг маш их уур уцаартай болгоомжтой хүлээн авсан. Тайваны зарим иргэд Тайваны тусгаар тогтносон улсыг зарлаж эрх чөлөөнийхөө төлөө тэмцэхээр нэгдэж эхэлсэн. Барууны улс орнуудтай холбоо тогтоож тэдний дэмжлэгийг авахыг хүсэж байлаа. Японтой хийсэн дайны уршихаар Хятадын Цэний эзэнт гүрэн тун хүнд байдалтай байсан тул барууны улс орнууд хүнд байдалтай байгаа Хятадын газар нутгаас аль болох том хэсгийг тастан авах зулгаах хүсэлтэй байсан тул хинч Тайванчуудын авралыг сонсоогүй. Япончууд шинэ газар нутгаа маш их эрч хүчтэйгээр өргөн хүрээгээр арлыг судалж өөрийн болгож эхэлсэн. Эхний он жилүүдэд Тайваны арлыг цэргийнхэн удирдах байсан бөгөөд Тайванчуудын эсэргүүцлийн чагсаалт цуглааныг маш хатуу нухчин дардаг байлаа. Харин 20 дугаар зууны их үед Тайваны арлыг цэргийнхэн бус харин иргэний төр засаг удирддаг болсон цагаас ихсүүлэн арлын хөгжил цэцэглэлт хурцтай урагшилж орчин үеийн дэвшилтэт технологиг ашиглаж эхэлсэн. Арал өөрийн хууль тогтоох парламентын үйл ажиллагаа явуулж харьцангуй арчилсан чиг хандлагатай урагшилж эхэлсэн. Япончууд Тайваны арлыг зөвхөн дайны олзгсон нүдээр харахыг хүсээгүй, харин бусдад үлгэр дуурайлал болох жишг колони ус болох зорилт тавьсан. Японы аж үйлдвэрлэлийн гайхамшигыг бусдад харуулахыг зорьсон. 50 жилийн хугацаанд Японы эзэн хааны захиргаанд байсан арал маш ихээр өөрчлөгдөж төмөр зам, авто зам, далайн бомтод, захиргаан шуудангийн салбарууд, утсан харилцаа холбоо гэх мэт дээд бүтцийг бүрэн шийдвэрсэн. Том өргөн гудамжтай, өндөр барилга байшинтай, эмнэлэг, банк их сургуультай, орчин үеийн том хотууд бий болсон. Арлыг усжуулах шин далангуудыг бий болгож, усан захиргаан станц, үйлдвэрүүд бий болгосон. Япончууд Хятадын Цэний үеийн боловсролын системийг өөрчилж, Япон хэл дээр ордог шин том сургуулиудыг бий болгосон. Тайваны иргэдийг Японд очиж боловсрол авах боломжийг мөн нээж өгсөн. Арлын багчуудад шинэ боловсрол зааж сургаж, ирээдүйн багш, инженер, эмч нарыг бэлтгэж байлаа. Тайванчуудыг Япон нэр авахыг мөн шаардаж, кимоно өмсүүлж, Микадо бурханд мөрөхийг багаас нь зааж байлаа. Хятадын соёл зан заншлыг арлын иргэд мартаж эхэлсэн. Хятадын түүх, ном зохиолыг заахыг хориглосон. Зорилго нь Японы эзэнт гүрэнд үнж, хойч үеийг бэлтгэх байлаа. Японы явуулсан энэхүү бодлого нь Тайваны ард түмнийг их газрын Хятадаас холдуулж, Тайванчууд өөрсдийгөө үндэстэн гэж бодох болсон. Арал түүхэндээ анх удаага нягт нэг үндэстэн шиг болж өөрийн гэсэн удирдлагатай болсон иргэдэд их таалагдж байлаа. Өмнө нь Хятадын Фузиан мужийн аслагдсан хинч тоодоггүй арал байсан. Хятадтай холбоотой байсан бүх дурсамж нь цаг хугацаа аслагдахын ирээр арчигдж, Япон хэлийг төрөлх хэл гэж үзэх шинэ үе гарч ирсэн. (1945) онд дэлхийн 2 дугаар дайн холбоотнуудын ялдаар дуусаж, Японы эзэнт гүрэн ялагдаж, түүний колони улсууд нуран унссан. 1943 онд хийгдсэн Америкийн Нэгдсэн Улс болон Хятадын Гоминдааны засгийн газрын хооронд хийгдсэн Каирийн гэрээ ёсоор Тайваны арал Хятадд эргэн ирэх болсон. Тухайн үед Хятадын засаг захиргааг Чинкашигийн Гоминдааны засгийн газар удирдах байлаа. Түүхийн шударга ёсыг сэргээсэн. Арал эргээд хүн холбоотой байсан их газар болох Хятадтай холбогдож түүх соёл зан заншил эргэн ирэх болсон. Гэвч үнэн хэрэгтээ буцаад дийлэх нь тун хүнд асуудал байлаа. Нэгдүгээрт Японы колоничлалын үеийг сайн муугаар их ярьдагч Тайваны ард иргэдийн хувьд өөрийн гэсэн ул мөрийг үлдээсэн. Тайвань Хятадын муж биш болсон байлаа. Мөн Японы колонич биш болж харин өөрсдийгөө олон үндэстэн ястны соёл зан заншилд нийлсэн өөрийн гэсэн төр төрхтэй үндэстэн гэж үзэж байлаа. Дээрээс нь тухайн үед Хятадын их газарт иргэний дайн болж Гоминдааны засгийн газар коммунистуудтай хэн хүчтэйгээ үзэлцэж байлаа. Гоминдааны засгийн газрын гишүүд аралд ирж үзээд маш ихээр гайхшилт орж 50 жилийн хугацаанд итгэмээргүй өөрчлөлт орсныг хараад балмагдсан гэдгээ. Арал нь өмнө ядуу хөдөө аж ахуй зохиолсон ядуу буурай газар нутаг гэж үздэг байсан бол одоо аж үйлдвэрчсэн өндөр хөгжсөн арал болсон байлаа.
За бид одоо Тайпей хотын хамгийн хуучны түүхийн дурсгалтай барилгын өвдөн дээр ирсэн байна. За одоо энэ миний ард харагдж байгаа энэ улаан байшин Red Theater гэсэн нэртэй. За 1908 онд Япончууд энийг анх ашиглалтанд оруулсан. Энэ барилга анхандаа бол дэлгүүрийн зориулцтайгаар одоо ашиглалтанд оруулсан боловч Хятадууд 1945 онд энэхүү арлыг буцаан авсныхаа дараа энэ одоо улаан барилгыг театр болгон ашигласан. За Чинкаши одоо энэ арал дээр ирснийхаа дараагаар энэхүү театрт ихээхэн зочилж одоо урлаг соёлын арга хэмжээнд их орцдог байсан гэдэг. За энэ театрт Тайваны бүхий л алдартай нэр цуутай хүмүүс бүгд гарч тайзан дээр нь дуулж, хуурдаж, за нэлээд томоохон цэнгүүн зохион байгуулдаг байсан гэдэг. Иргэд нь ихэвчлэн Япон хэлээр эсвэл өөрийн гэсэн аялахтай хятад хэлээр ярьж байлаа. Тайванчууд хятадтай нийлэх дургүй байлаа. Гаминдан эцгийн газрын тэргүүн Чинкаши өөрийн цэргийн генералуудаа арал руу илгээж арлыг судлаад ирэхийг үүрэг болгосон. Тэд буцаж Нанкин хотод ирээд Чинкашид арлын иргэдийн талаар ярьж Японы колоничлалын үр дүнд Тайваны арлын иргэд ихээр өөрчлөгдсөн болохыг ярьсан. Арлын иргэд их газрын хятадын иргэдийн хажууд маш их баян чинэлэг, тансаг чамин зүйл ихээр хэрэгэлдэг. Мөн тэдний либерал үзэл баримтлал огт таалагдахгүй байлаа. Арлыг өөрийн болгохын тулд засаг захиргааны хүмүүсийг нь өөрчилж, тогтсон эдийн засгийг нь ганхуулж, инфляц бий болгож, ажилгүйдэл газар авсан. Иргэд шинэ хятадын явуулж байгаа бодлоготой тун таарамжгүй ам муутай байсан. 1947 оны 2 дугаар сарын 28-нд Тайваны арлын жижигхэн сахад худалдаа хийж байсан худалдагч бүсгүй болон Гаминдан эцгийн газрын тамхины монополийн эсрэг цагдаагийн албаагчдын хооронд болсон маргааны улмаас томоохон гудамжны зодон болж хуурж санаандгүй хажуугаар нь явсан жирийн иргэн амь насаа алдсан. Энэ үйл явдал Тайваны арлын иргэдийн уур хилэн ихээр хүргэж том хувьсгалын цогнд болж арлын бүх иргэдийг хамаарсан чагсаал цуглаан болж хувирсан. Олон мянган иргэд гудамжинд гарч Тайваны арлыг удирдах байсан амбан захирагчийг огцрохыг шаардсан. Ардчилсан өөрчлөлт шинжилт хийх, арлыг автономт буюу өөрийгөө удирдах бүрэн эрхтэй болгох зорилт дэвшүүлж байлаа. Арлын иргэд маш ихээр өөрсдөө итгэлтэй болж Хятадаас болон Японоос саж тун удахгүй тусгаар улс бочих юм шиг санагдаж байлаа. Гэвч Хятадын удирдагч Чинкаши энэхүү чагсаал цуглааныг маш хатуугаар мучин дарж эхэлсэн. Арал руу цэргийн анги нэгтгэлийг оруулж цуглаан чагсаалыг удирдах байсан иргэдийг хорж, барьж, цаазалж байлаа. Нэг сарын хугацаанд 5-аас 28 мянган иргэд амь өргөцсөн гэдэг. Тайваны арлын элит буюу хамгийн сор болсон иргэдийг устгасан. Чагсаал цуглаан нь цусан живж маш олон мянган иргэд хэлмэгдэж шорон оронд орж олон мянган иргэд амь насаа алдсан. Чинкаши арлыг өөрийн болгож баяр хөөр их байсан идэж их газарт Хятадын маавгаар удирдуулсан коммунистууд улам бүр Хятадын хот суурин газруудыг өөрийн болгож байлаа. 1949 оны сүүлээр Гаминдан эцгийн газар бүрэн хэмжээгээр Тайваны арал руу зугтаж ирсэн. (1949 он Хятадын коммунист нам хүчээ авч засгийн цэргийн анги нэгтгэл рүү дайрч Чинкашигийн айр мухарч хүнд байдалд орсон. Тэд бүсэлтэнд орж аргагүй ирэхэд Тайваны арал руу зугтсан. Хятадын ард түмэн тухайн үед коммунист намд ихээр итгэж феодалын нийгмийг үгүй хийж үйлдвэрлэгч эзэдгүй газрын эзэмгүй боолын нийгмийг халнаа гэж иргэдэд ухуулж иргэд дахин боолын ажил хөдөлмөр хийхгүй гэдэгтээ итгэлтэй болж Чинкашиг улам бүр үзэн ядахуулж олон мянган тариачин жирийн иргэд коммунист намд нэгдэж бүр засгийн цэргүүд коммунист намд элсэн орж байлаа. За үнэн дээр Чинкаши Японы элсэн төрөмгийлэгчдийн эсрэг анхнаасаа хүчтэй дуурч Хятадын цэргийн армийг удирдах байсан хамгийн том цолтой генерал байсан төдийгүй Японы элсэн төрөмгийлэгчдийн их нутгаас охин гаргахад их үүрэгтэй оролцсон хүн. Чинкаши хожим нь хэлэхдээ би дайныг ялсан ч инх тайванд ялгцсан гэж дурссан байдаг. Гэхдээ бас тэрээр өөрийн хийсэн алдаатай бодлогыг хүлээн зөвшөөрсөн байдаг. Хэд их мөнгө төгрөгтэй хүмүүсийн талд үйлчилж ард түмнээс сайн бодоогүй гэдгээ хүлээн зөвшөөрсөн.
Хожим нь энэ алдаагаа сайн засаж өөрийн багш гэгддэг Сун Яц-сений сургаалыг дагаж шударга нийгэм зохицлоо бүрдүүлж Тайваны арал Азийн бар болсон түүхтэй. Чинкаши хаттын зүүн хэсэгт байрлах Зизян хотод чинээлэг айл төрсөн бөгөөд тус газар нутаг сүүлийн 300 гаруй жилийн турш Манжийн хэн эзэнт гүрэмд харьяалагддаг байсан. Түүний эцэг тус хоттой их нөлөөтэй хүнд идээгүү давсны худалдаа эрхэлдэг чинээлэг айл тооцогддог байлаа. Чинкашиг 8 настай байхад эцэг нь мөг бусыг үзэж тэр цагаас эхлэн хүүгийн хүмүүжил боловсролд ээж нь анхаарлаа хандууч эхэлсэн бөгөөд түүнийг хамгийн үнэтэй хувийн сургууль сургаж юугаарч дутаахгүй бүх нөхцөлийг сайн бүрдүүлж өндөр боловсрол хүмүүжилтэй болгосон. Тэрээр багаасаа цэргийн хүн болно гэж мөрөөддөг байсан. Тухайн үед ядуучууд ихтэй бичиг үсэг мэдэхгүй хүн олон байсан бөгөөд хамгийн ирээдүйтэй ажил мэргэжил нь цэргийн албан тушаал байлаа. Хүн өөрөө хичээх юм бол богино хугацаанд амжилтанд хүрнэ. Мөн гадаад хэл хажуугаар нь мэдэх юм бол бүр ч хурдан албан тушаалын шатаар дэвшнэ. Тийм ч учраас түүнийг Японд цэргийн сургуульд ээж нь явуулсан. Цэргийн сургуульд орохын тулд Японы ямар нэгэн төрлийн байгууллагаас түүнийг дэмжсэн захидал байх ёстой байсан бөгөөд хинч түүнийг тухайн үед дэмжээгүй. Тэрээр Японд жижиг сургуульд сурч хажуугаар нь ажил хийдэг байлаа. Японд байхдаа хятадын хувьсгалч Сун Яц-сентэй танилцаж түүний үзэл бодлыг дэмждэг нэгэн болсон. Сун Яц-сен нь хятадд хувьсгал хийж, эзэнт хааны тогтолцоог үгүй хийж, Манжийн Чин хааны хаанчлалыг дуусгар болох туйлын хүсэл эрмэлзэлтэй нэгэн байсан. Чинкаши Японд хэлний сургуульд суралцж байгаад эргээд хятаддаа ирж маш их өрсөлдөөнтэй буюу нэг Япон явах оюутны эрхийн төлөө мянган хүн өрсөлдөж байсан конкурсанд оролцож Японы цэргийн сургуульд явах эрхээ авсан. Сурахын хажуугаар Чинкаши Японы цэргийн айрамд алба хаасан. Мөн Сун Яц-сений хувьсгалт бүлгэм төхийн хойд нэгдэн орж тангараг өргөж цаашид үргэлж үнэнж байж хаан цэцэглийг түлхэн унгаахад бие сэтгэл ам бие зориулахад бэлэн гэдгээ андгаалж Банфаг гэх гизгээ тайруулсан. Японд байсан хятадын хувьсгалчдыг Японы тал өөрийн зүгээс мөн дэмждэг байсан гэдэг. Тэд ирээдүйд Японы эрх ашигыг хятадд хэрэгжүүлэхэд туслаа гэж найдаж байлаа. 1911 оны төгсгөлд хятадд хувьсгал гарч Манжийн эзэнт хааныг түлхэн унгаасны дараа хятадд эмх замбраагүй байдал газар авч төрийн эрх мэдлийн төлөөх тэмцэлд олон янзын цэргийн бүлэглэл өөр хоорондоо тэмцэж эхэлсэн. Чинкаши Японы айрамд алба хашиж байсан бөгөөд яаралтай бүх зүйлээ орхин хятадд эргэн ирсэн. Тэрээр хятадыг нэгтгэх ажилд гар бие оролцохоор ирсэн нь энэ байлаа. Сун Яц-сен 1911 оны 10 дугаар сард хятадын сүүлийн эзэнт улс болох Манжийн Чин улсыг унгаахад гол үүрэг гүйцэтгэсэн хүн. 1912 онд бүгд найрамдах хятад улс байгуулагдахад анхны төр ерөнхийлөгч болж байсан дөхтэй. Дараа нь Гаминдан намыг байгуулцаж анхны дарга болж байлаа. Сун Яц-сен эзэнт улсаас хойших хятад улсыг нэгтгэгч гол зүтгэлтэн байсан бөгөөд их газрын хятад болон Тайванд хоёуланд нь ихэд шүтэгдэхээр 20 дугаар зууны хятадын хамгийн нэртэй улс төрч болсон. Гаминдан намын тал тэрээр дайнд оролцож маш гарамгаа цэргийн удирдагчдгээ харуулж эрд зориг ур чадвараараа цэргийнхний дунд нэр алдар нь хурдан төгссөн нэгэн болсон. Сун Яц-сений хамгийн ойр дотны хүн болсон төдийгүй удалгүй хятадын жанжин штабын дарга болсон. Хятадын залуухан шин жанжин штабын дарга Гаминданы засгийн газрын цэргийн зөвлөхийн гишүүн Чинкаши тухайн үед зөвлөлт бодулсад өрнөж байсан улс төрийн өөрчлөлт шинжилтийг их анхааралтай ажиглаж байлаа. Тэрээр Оросуудыг хэрэгжүүлж эхэлж байсан большевик хөдөлгөөнийг ихээр дэмжиж үйл хэргийн шинтэн анзаарч байсан бөгөөд намын нөхөд дундаа түүнийг хамгийн зүүнний үзэлтэй гишүүн гэж тодорхойлж байсан. Гэвч түүний үзэл бодол зөвлөлт бодулсад айжсны дараагаар огцсон өөрчлөгдсөн. Тусалцаа дэмжлэг авах талаар яриа хэлцээр хийх гэж Москвад хятадын Гаминданы засгийн газрыг төлөөлж очисон бөгөөд Оросууд хятадын талаар өөрийн төлөвлөгөөтэй байсныг тэрээр гадарласан. Мөн хятадын коммунист намтай Гаминданы засгийн газрыг илүү хамтын ажиллагааг өргөжүүлэх санал тавьсан. Тэр үед тэд хамтдаа Японы эзлэн дүрмгийлэгчдийн эсрэг байлдаж байсан. Чинкаши улс төрийн өрсөлдөгчөө дэмжих хамтрах төлөвлөгөө ерөөсөө байгаагүй. Оросууд хятадын коммунист намыг дэмжих нь гарцаагүй ойлгогдож Гаминданы засгийн газрыг хурдан унаасаа гэж бодож байсан гэж Чинкаши хожим нь дурссан байна.
Чинкаши Зөвлөлт бод улсын шинэ нэр томьёо явуулах интернационал гэсэн ухах тухайг империализмын нэг хэлбэр гэж ойлгож, Зөвлөлт бод улсын хятадын зүг баримтлах бодлого болон хятадын газар нутагт орцууд нүд тавиад байгаа гэдгийг ойлгож маш ихээр эсэргүүцэж байлаа. Мөн Зөвлөлт бод улсын шинэ коммунист удирдлагын хувийн өмчийг байхгүй болох бодлогыг буруу гэж үзэж, улс орон хөгжихэд хувийн хэмшил маш их үүрэгтэй гэдгийг ойлгож байсан. Тэгсэн ч хятадын Гаминдааны засгийн газар Зөвлөлт бод улсын тусламж болон Оросын зөвлөхүүдийг хятадд авч улс орноо яаж цааш навч явах талаар заалгадаг байлаа. 1924 онд Чинкаши Вампу гэх цэргийн академик удирдах болсон бөгөөд тус сургууль нь үндэсний хувьсгалт айрмын цэргийн албаагчдыг бэлддэг гол сургууль байсан. 1925 онд Гаминда намын үүсгэн байгуулагч Сүн Яцсай насан эцэслэхэд Чинкаши хятадын үндэсний хувьсгалт айрмын командлагч болж хятадын салан тусгаарлах хүсэлтэй байсан зүүн хэсгийн мужуудыг цэргийн өвчээр нэгтгэж эхэлсэн. Харин нэг жилийн дараа намын төв хорооны байнгын хорооны дарга болон ерөнхий командлагч болгогдсон тэрээр хятадын хойд хэсэг рүү цэргийн анги нэгтгэлийг явуулж игэлсэн. Сүн Яцсай хятадыг нэгтгэх хүсэлтэй байсан боловч түүний цэргийн гол цөм болсон хүч нь хятадын өмнөд хэсэгт байршиж байсан. Харин Чинкаши хойдын цэрэгдсэн бүлэглэлд хүчтэй цохилт өгч талигч багшийнхаа эртний хүсэл мөрөөдлийг биелүүлж хятадыг нэгтгэж чадсан. Коммунистууд ч мөн зүгээр суусангүй. Тэд мөн хойдын цэрэгдсэн бүлэглэлд өөрийн зүгээс цохилт өгч тэмцэж байсан. Оросоос ихээхэн тусламж дэмжлэг авч байсан коммунистууд улам өөртөө итгэлтэй болж тэд өөрийн тоглоомыг тоглож эхэлсэн. 1927 он хүртэл Чинкаши хятадын коммунистуудтай их холбоотой байсан бөгөөд өөрийн Гаминда намын нөхдийг давхар коммунист нам гишүүнчлэлтэй байхыг зөвшөөрдөг байсан. Үүнийг нь ашиглан коммунистууд өөрийн тагнуулын хүмүүсийг Гаминда намд бий болгож намын үйл ажиллагааг сайн мэддэг байлаа. Чинкаши коммунистууд юу хийх гэж байгааг мэдэрч төрүүлж хөдөлгөөр шийдсэн. Тэрээр коммунистуудыг улаан дээрэмчт гэж нэрлэж улс орныг дээрэмчтээс чөлөөлөх ажлыг хурцлах ажлыг эхлүүлсэн. Чинкаши хятадын гэмт бүлэглэлтэй сайн харилцаа холбоотой байсан бөгөөд Шанхай хотын гэмт бүлэглэл коммунистуудаа жинхэнэ тулаан хийж эхэлсэн. Үүнээс эхлэн хятадд иргэний дайн болж Гаминдааны засгийн газрын цэргүүд болон коммунистуудын хооронд цус тэмцэл эхэлж олон мянган цэрэг эрс амь насаа алдсан. Ганцхан Шанхай хотод л ихэд 4000 гаруй иргэд амь насаа алдсан. Гаминдааны цэргүүд гудамжинд энгийн иргэдийн нүдэн дээр коммунистуудыг буудан хороож байсан хятадын жирийн иргэдийн дургуслыг ихээр хүргэж иргэд улам бүр коммунист намыг дэмжих болсон. Нийгмийн гарал үүслийн дайн буюу баячууд ядуучуудаа тэмцэж байна гэж тэд үзсэн. Хятадын коммунист намын удирдагчдын нэг Мао Цзэдун Чинкашиг бодох юм бол ажилчин ангиас гаралтай бөгөөд тариаланчид хөдөө орон нутгийн иргэдийн дэмжлэгийг ихээр авч эхэлсэн. Мөн Маогийн эхнэр Ян Кай Хуэг Гаминдааны талынхан барьж улмаар цаазалсан Маогийн хувьд энэхүү дайн хувийн өшөө хонцон сонссон дайн болж хувирсан. Улмаар 1932 он гэхэд коммунистууд хятадын хэд хэдэн мужийг өөрийн эрхшээлд оруулж хятад ард улсыг байгуулсан. Гаминдааны цэргийн хүч илт давуу байсан бөгөөд коммунистуудыг нухчинд арч чадхаар байсан боловч Японы эзэн түрэмгийлэл Маод тун тус болсон гэж хэлж болно. Хурдцтай өгжиж буй Японы эзэнт гүрэнд хөрш иргэний дайнтай байгаа хятадын газрын баялаг хэрэгтэй байсан бөгөөд бүрэн хэмжээний цэргийн дайралтыг Япончууд хийж эхэлсэн. Хятадын засгийн газрын тэргүүн Чинкаши коммунистуудтай хийж байсан дайныг зогсоож тохиролцоонд хүрсэн. Хоёр намын цэргийн хүчин хамтарч Японы эзэн түрэмгийлэгчтэй тэмцэхээр болж нэгдсэн фронт байгуулсан. Чинкаши болон Мао Цзэдун нар улс орноо бодолцсон хамтран Японы эзэн түрэмгийллийн эсрэг тэмцэхээр болсон. Тэд хамтдаа дэлхийн 2 дугаар дайн дуусгар болтол буюу 1945 он хүртэл хамтрагчид байлаа. Гэхдээ тэмцлийн гол ачааг хятадын засгийн цэргүүд буюу Гаминдааны цэргүүд нуруунд дээрээ үүрч байсан. Чинкаши удирдагч аимшигтай шийдвэрүүдийг мөн гаргасан. За жишээ нь Японы цэргийн хүчийг зогсоохын тулд Хянхэ голын усан сангийн даланг дэлбэлсэн. Их хүчтэй ус урсаж зам таарсан бүх хот тосхон суурин газруудыг газраас арчиж олон мянган иргэд нас барсан. За Япончууд хятадын нийслэл Нанкиныг эзлэн авах гэж 300 мянган хүн ассан гэдэг. Гэтэл тэрхүү үеэрт 800 мянган иргэд амь насаа алдсан гэдэг. За Японы эзэн түрэмгийлэгчдийг их нутгаасаа хон гаргаж чадсан шинэхэн генералиссимус Чинкаши коммунист намтай хийх тэмцлээ үргэлжлүүлсэн.
Чинкашигаар удирдуулсан Гаминдааны цэргийн хүчин Японы эзлэн түрэмгийлэгчдийг эх орноос хөөн зайлуулж чадсан ч Гаминдааны цэргүүд Японы эзлэн түрэмгийлэгчдээс дорд хятадын ард иргэдтэй харьцаж эд хөрөнгийг нь дээрэмдэн буудан хороох эмэгтэйчүүдийг хүчиндэх зэрэг балбад авир гаргадаг байсан тул хятадын жирийн ард иргэд тэдийг үзэн яддаг байлаа. Чинкаши маш өндөр хариуцлагатай удирдагч байсан бөгөөд хизээч хээл хахуултаа нэр холбогдож үзээгүй. Төмөр хатуу оронд ундах дуртай байсан бөгөөд цагаан будааг ногооттой холиод эдчихдэг байсан. Фронтод өөрийн бие очиж жирийн зэргүүдтэй хамт хоноглох үе бишгүй байсан. Харин Чинкашигийн гэр бүлийн хүмүүс ихээхэн мөнгө төгрөнд умбуж шижир алтан товчтой хувцас өмсдөг байсан төдийгүй ихнэр нь Америкийн хэцүү улсаас хятадын ард түмэнд өгч байсан тусламжийг өөртөө зарцуулдаг байсан гэж буруутгагдаж байсан. Эцэст нь коммунистуудын сайн явуулсан суртал хуулгын нөлөөнд хятадд болж байгаа бүх хүнд хэцүү байдал иргэдийн хоол хүнсгүй ядуу зүдүү байдалд удирдаг Чинкашиг буруутаа болж түүнийг улам бүр жирийн иргэд үзэн ядах болсон. Түүний үнэн цэргүүд олон мянгаараа коммунистуудын талд орж иргэд Чинкашигийн Гаминда намыг цус сорогч боожлогч гэж үзэж хараан цохиж байлаа. Эцэс сүүлдээ Чинкаши өөрийн үзэл нэгт амт нөхөд тойрон хүрээлгсэд цэргийн бие бүрэлдэхүүн болон коммунистуудыг дэмждэггүй үйлдвэрлэгчид хятадын баян чинэлэг иргэдгээд 1 сая гаруй иргэдээ аван хятадын их газраас цугтаж Тайваны ард цухтан гарсан. Ингэхдээ хятадын түүхэн дурсгалж санх өмөрг маш их хэмжээний алтны нууц зэр зэвсэг зэргийг авч явсан. Дэлхийн хамгийн их хүн амтаа өргөн удам газар нутагтаа агуу хятадыг захирдаг байсан Чинкаши далаад хавчигдсан жижигхэн арлыг удирдах болж тэдний эсрэг маш хүчтэй хятадын ардын айран байлаа. Чинкаши 1949 оны 1-р сард хятадын ерөнхийлөгчийн албан тушаалаас огцорч удалгүй түүний удирдсан Гаминдааны дэглэм нуруунсан. Чинкаши 12-р сард өмнөд цэргүүдэд дагуулan Тайваны арал далайн эргийн Цямон, Дайчэн, Мацу арлуудад ирж суурьсан. Коммунист дэглэм Тайванд халдсан тохиолдолд Америкийн тэнгисийн цэргийн 7-р флот түүнийг хамгаалах болно гэж Вашингтон аль биесээр мэдгдсэн. За 1949 оны 1-р сарын 21-нд Бээжинд бүгд найрамд хятад ард улс байгуулагдсныг тунхаглаж харин Тайваны арал генералиссимус Чинкашигаар толгоолсон Republic of China буюу Тайваны хятад улс байгуулагдаж дэлхийн газрын зураг дээр 2 хятад улс болсон түүхтэй. Чинкаши Тайваны аралд ирмэгц Гаминдааны засгийн газрыг байгуулж өөрөө засгийн газрыг тэргүүлэх болсон. Түүний зорилго нь жаахан хүчээ сэлбэж эргээд агуу хятадыг өөрийн гарт эргүүлэн авах байсан. Түүнийг дагаа ирсэн иргэд анхандаа маш хүнд хэцүү нөхцөлд байлаа. 12 улс 1-р сард Тайваны аралд харьцангуй хүйтэн цагаа гартаа байдаг бөгөөд иргэд хаана очихоо мэдэхгүй гудамжинд гал гарган дулаацаж ганцхан цагаан бутаагаар хооллож байсан. Чинкаши ард эрэнгүүтээ бурхан болсон багш Сүн Яцэн бүх нийтийн сайн сайхан эрхтэгч байдлыг эрхэмссэн нийгмийг цогцлон бүрдүүлэхийг хичээж байлаа. Ингэхдээ барууны улс орнуудын тусламжийг ихээр ашиглаж эдийн засгаад хэлэх бодлого явуулж игэлсэн. Хөдөө аж ахуйг цогцоор нь шинжлэх, газрыг говьчлох, эхлээд өөрсдөө хангах хэмжээний хоол хүнстэй болох зорилт байлаа. Дараагаар нь аж үйлдвэрлэлд анхаарч зам тээвэргээд дээд бүтцийн ажилд ихээхэн хөрөнгө гаргаж эхэлсэн. Ингэхдээ Чинкаши маш хатуу гараар улс орноо удирдах дарангуйлан системыг тогтоосон. 1949 оноос 1987 оны хооронд Тайваны аралд цэргийн дэглэм тогтоосон бөгөөд тус цаг үеийг Тайваны түүхэнд цагаан террор гэж нэрлэдэг. Ямар ч олон намын тогтолцоо гэж байхгүй, арлын парламентыг татан буулгаж ямар ч арчлал үг хэлэх эрх гэж байхгүй болгосон. Жаахан с сэжигтэй иргэдийг коммунист эсвэл либерал үзэлтэй гэж буруутгаж шоронд хорino. Аль биесны тоо баримтаар тухайн үеийн Гаминдааны үндэсрэгц засгийн газрын явуулж байсан бодлогын улмаас улс төрийн хэрэгээр 140 мянган Тайваны иргэд шүүх хэргийн буруутаанд тогтоогдож ялц юм авсан болвол 8 мянган иргэд цааслагдсан гэсэн тоо байдаг. Тайваны иргэдийн үзэж байгаагаар тоог бууруулсан гэдэг бөгөөд үнэн хэрэгтээ маш олон мянган иргэд хохирсон гэж үздэг. Өнөөдөрч тухайн үед гинбуруутаа тооцогдож ял авч байсан иргэд шүүхэд гомдол гаргаж нэр төрөө сэргээсэн хэвээр байгаа. Цааслагдсан ард иргэдийн үр хүүхдүүд мөн бурхан болсон аав ээжийнхээ нэр төрийг сэргээхээр мөн л гомдол одооч Тайваны дээд шүүхэд өгсөн хэвээр байгаа. Тухайн үед төрийн өндөр албан тушаал хашиж байсан иргэдийг шүүх гинбуруутааг нь олж илрүүлж зүгээр байсан иргэдийг хил сэргээр шоронд явуулж байсан бол хариуцлага тооцож байх нь чухал гэж хэлж байгаа боловч одоо тэдгээр хүмүүсийн дийлэнх нь мөв бусыг үтсэн байгаа. Чинкашигийн найрамжт цэцэрлэг төрөлн гэж байх ёсгүй хөшөөг буулгая гэсэн иргэд цөөнгүй байдаг.
За удирдагч Чин Кайши 1975 оны 4-р сарын 5-нд насан эцэлсэн. За түүнийг Тайваны нийс Тайбэй хотод оршуулсан бөгөөд түүний сүүлийн хүсэл бол Хятадын Нанкин хотод байрших багш Сунь Яцены оршуулгын хажууд нотоглуулах хүсэлтийг биелүүлж чадаагүй. За Хятадын засгийн газар зөвшөөрөөгүй. Тэр цаг үеэс хойш олон жил өнгөрчээ. Их олон зүйл Хятадд ч мөн Тайванд ч өөрчлөгдсөн. За мөн Тайванчууд удирдагч Чин Кайшид бас тааламжгүй хандах болж түүний олон хөшөөг буулгасан. За түүнийг маш хатуу дарангуйлагч байсан гэж үзэх хэрэгэд олон байгаа. За арчилсан нийгэм хүний бодол өөрт зөв. Гэсэн ч Тайваны ард түмэн түүнд ихээхэн талархан ихийн ёслдог хിവэр байгаа. За их хүнд нөхцөлд асар их зовлон туулж хоосон арлыг агуу газар болгосон. Одоо дэлхий тэднээс хамааралтай болсон. Тайваны иргэд одоогийн амьдралын түвшинд хүрэхийн тулд Чин Кайши дарангуйлал тогтоох шаардлага байгаагүй. Харин ч одоогийн арчсан тогтолцоог тухайн үед хэрэгжүүлж эхэлсэн болвол Тайваны арал аль эрт одоогийн түвшинд хүрэх байлаа гэсэн хүмүүс цөөнгүй байдаг. Тайваны ард иргэдийн дийлэнх нь Чин Кайши удирдагчийг арлын төлөө их зүйл хийсэн гэж үздэг бөгөөд харин ч ямар их үнэтэлсэн гэдгийг хизээч мартахгүй гэдэг. Удирдагч Чин Кайши 1954 онд Америкийн Нэгдсэн Улстай харилцан батлан хамгаалах гэрээлцээр хийж Америкийн Нэгдсэн Улсын цэргийн баазыг аралд байгуулах, хамгийн сүүлийн зэрэг зэвсгээр хангах, цэргийн зөвлөхүүдийг аралд ажилуулах, нэгүгээр Гоминданы засгийн газарт Америкийн Нэгдсэн Улс нь цэргийн хамгаалалт үзүүлэхээр болсон. Бээжин үүнийг зүгээр өнгөрүүлэхгүй гэсэн бөгөөд Тайваны Зинмэн болон Мацуя арлыг их буугаар галссан бөгөөд агаараас довтлсон. 1958 онд дэлхийд сүмийн дайн болох шахсан бөгөөд Америкийн Нэгдсэн Улсын ерөнхийлөгч Эйзенхауэр Хятадын их газарт цөмийн зэвсэг хэрэглэнэ гэж сүрдүүлсэн. Хятадын удирдагч Мао асуудлыг хурцтаж байгааг ойлгож арал дайралт хийхээ зогсоосон. Хүйтэн дайн Тайваны аралд аюул занал хийл авчирсан ч мөн хажуугаар нь боломжуудыг бий болгосон. Дэлхийд арчилсан эрх чөлөөт орон байхын загвар болгож Америкийн Нэгдсэн Улс болон холбоотон барууны улс орнууд ихээхэн хэмжээний санхүүгийн тусалцааг олгож арлыг богино хугацаанд өндөр хөгжилтэй болгосон. Харвардын зөвлөх эдийн засагчид тус арлын хөгжлийн стратегийг бичиж Америкийн Нэгдсэн Улсын корпорациуд мөнгө гаргаж аж үйлдвэрлэл бий болгож эхэлсэн. Тайвань нь богино хугацаанд Аз нэг бар улс болж хөгжсөн. Гоминданы технократууд болон ирээдүйн ерөнхийлөгч Занзинго эдийн засгийн шинжилгээг хийж газрыг говьчилж хувийн аж ахуйг хөгжүүлэх бодлого нь маш оновчтой шийдэл байсан. Импортыг бууруулж, экспортыг хөгжүүлэх чиглэлд голчилж, гаднаас авдаг бүх зүйлийг өөрсдөө үйлдвэрлэх бодлогыг амжилттай хэрэгжүүлж байлаа. Хөгжлийн үндэс боловсрол гэдгийг ухаарч, дээд боловсролд ихээхэн анхаарч, гадаадын их дээд сургуулиудад маш их хэмжээгээр оюутнуудыг явуулж эхэлсэн. Маш хатуу төрийн хяналт шалгалт, зөв менежментийн удирдлага нь эдийн засгийг өсгөх гол тулгуур болсон. Тухайн үед их газрын Хятадд соёлын хувьсгал болж, хувийн биенүүд сүм хийд төвх дурсгалын зүйлийг устгаж үгүй хийж байсан болвол харин Тайваны аралд эзэн хааны музейг ашиглалтанд оруулж байлаа. Цаг хугацаа өнгөрөх тусам дэлхийн мөн өөрчлөгдсөн. Америкийн Нэгдсэн Улсын ерөнхийлөгч Никсон Хятад улсад анх удаага айлчилж, улмаар бүгд найрамдах Хятад ард улсыг Хятадын хууль ёсны төлөөлөгч мөнгө гэж зарлаж, Тайваньтай харилцаагаа тасалсан. Чин Кайши Хятадыг буцаан авч нэгтгэх хүсэл эрмэлзэл үгүй болж 1975 онд мөнх бусыг үдсэн. (1980 онд хинж бараг дуулаагүй тодорхой улс төрийн хүрээлэлд мэддэг Тайваны арал эдийн засгийн гайхамшигыг үзүүлж Азийн хамгийн хөгжилтэй улс орн болсон. Гол шалтгаан нь Японы эдийн засгийн хөгжлийн гайхамшиг байсан бөгөөд Японы аж үйлдвэрүүд хямдхан ажил хүчтэй Тайваны аралд ихээр үйлдвэрүүдэд байгуулсан явдал байлаа. Эдийн засаг хөгжих ирээр арлын улс төрийн асуудлууд хурцаар гарч ирсэн. Гоминданы засгийн газрын хууль ёсны талаарх асуудал сөхөгдөж эхэлсэн. Их газрын Хятадыг дэлхийн нийт хүлээн зөвшөөрсөн толботоогоор Тайвань нь Хятадын их газрыг эргүүлээ авах хүсэл эрмэлзэл угаасаа алга болсон. Чин Кайшигийн багш Сунь Яцены эрхтэйгш хээл хахуулгүй нийгмийг зохицлон байгуулах ажилд хээл хахуул ихээр саад дотор болж байсан бөгөөд намын удирдах албан тушаалтнууд ихээр нэр холбогдох болж өөрчлөлт шинжилтийг хийхгүй бол цаашид арчил үгүй болох аюул занал хийлэл бий болсон.
Иймд 1986 он засгийн газрыг шүүмжлэгч, зохиолч Лидийн Хухай тэргүүттэй тэрс үзэлтнүүд нийлэн нам дотроо сөрөг хүчнийг байгуулсан. Олон жилийн турш Тайваны ард хатуу дэглэм тогтсон байсан тул хэн засгийн газрыг шүүмжилж зөргөлдгүй байлаа. Харин Лидийн Хухай тэргүүттэй зоригтой арчлагчдыг барьж хорж зөрглөөгүй. Арчлалын салхи Тайваны ард сэвж тухайн үеийн удирдагч Зянзинго сөрөг хүчний удирдагчтай уулзаж санал бодлоо солилцсон. 1987 онд Тайваны ард тогтоод удаж байгаа цэрэгэн дэглэмийг зогсоож улс төрийн хоригдлуудыг шоронгоос сулсан. Тайваны ард арчлал ил тод байдал бий болж хэвлэл мэдээллийн байгууллагууд чөлөөтэй болсон. Хувийн телевиз, радио сонин зэрэг гарч эхэлсэн. Олон намын тогтолцоо бий болсон. Гаминдааны нам Орос улбаны улсын зүгээс эрх аюул зан хийлийн талаар ярьж бичиж, ачилсан намыг коммунизмыг дэмждэг гэж буруутгаж байлаа. Радикал үзэлттэй намууд яаралтай Тайваны улсыг тусгаар тогтносон улс гэдгийг дэлхийн нийт зарлах хэрэгтэй гэдэг байсан боловч зарим нэг нам нь тайван байдлаар улс орныг шинжлэх талаар ярьж байлаа. Ийм шинжлэгчдийн нэг Лидийн Хухай Тайваны анхны ерөнхийлөгч болсон. Түүний удирдлага нь Тайваны ард арчлалыг улам бүр гүнзгийрүүлж, иргэний нийгмийг цогцломбордуулж, сөрөг хүчнийг аль бие усны эрхтэй болгож, анхны бүх нийтийн парламентын сонгуулийг хийсэн. Улмаар 1996 онд Тайваны ард бүх нийтийн сонгуулиар анх удаага ерөнхийлөгчөөр сонгосон. Гаминда намаас Лидийн Хухай болон арчилсан намаас Пен Минмин нар хүчтэй өрсөлдөж, Ли 54% саналтаагаар сонгогдож ерөнхийлөгч болсон. Энэхүү сонгуулийн гол ялагч нь ард түмэн болсон. Ард түмэн цаашид улс орноо хааш чиглүүлэх үү, хэнийг сонгохоо өөрсдөө мэддэг босно. Жинхэнэ арчлал Тайваны ард бий болсон. 2000 оны сонгуулиар арчилсан намын хүн Тайваны ерөнхийлөгчөөр сонгогдсон. Тайваны арлыг анх удаага тусаарл төрсөн хүн удирдахаар болсон нь 2000 оны сонгуулийн бас нэгэн содон зүйл байлаа. Өмнө нь нэгдсэн хятад гэсэн ураа ихээр сонсогддог байсан болов одооноос эхлэн Тайваны арлыг өөрийн гэсэн хөгжлийн чиглэл улс төрийн баримтлалыг гарган бие даасан улс болох зорилго гарган урагшлах болсон. Тусгаар тогтносон улс гэж зарлахаас айж болгоомжилж хятадын занал хийллээс ихээхэн төгшөж байсан. Тус цаг хугацаанаас Тайваны газар нь газар зүүн хувьд хятадын хажууханд ч дипломат болон эдийн засгийн хувьд өөрсдийн чиглэлийг барин хятадаас холдон хөндөрсөн байлаа. Дэлхийн улс төрд өөрийн байр суурьтай, өөрийн гэсэн үзэл баримталтай, жинтэй тоглогчтой нэг болж эгэлсэн. Тайваны хоолон хоёр талын эргийн хурцтмал байдал одоогоор харьцангуй тайван байгаа хэдий ч хизээл бол хидсэ дэлхийн дайн болж хувирах аюултай газар нутаг хэвээр байгаа. Сүүлийн 500 жилийн турш номхон далаад орших энэхүү жижиг арлын төлөөх тулаанд дэлхийн бүхий л агуу гүрнүүд хоорондоо тулалдаж хятадын хамгийн аслагдсан, хаягдсан арлаас Японы эзэнт гүрний анхны колони улс болж харин одоо Азийн дөрвөн бар улс орны нэг болж хөгжсөн арал юм а. Японы эдийн засгийн хөгжлийг дуурайж Америкийн нэгдсэн улсын цэргийн хамгаалтанд байхдаа үйлдвэржилтэд ихээр анхаарч иргэний нийгмийг цогцлон бүрдүүлж чадсан Гаминдааны авторитет дэглэмийг мартаж дахин нэг хүний нэг хүчний дарангуйлалд орохгүй гэдгээ бүгд угаарсан. За үзэгчдээ би Тайваны ерөнхийлөгчийн өргөөний өмнө ирчээ зогсож байна. За энэ миний ардд харагдж байгаа энэ улаан, цагаан, тоосхон барилга бол ерөнхийлөгчийн өргөө юм байгаа. За ерөнхийлөгчийн сонгуулиар 2024 оны 1 сарын 13-ны өдөр Лэй Чэнг-тай гэж хүн болсон байгаа. За ерөнхийлөгчийн сонгуулиар ялсан Лэй Чэнг-тай 4 жил ерөнхийлөгчийн ажил үрхийг биелүүлнэ. За 2028 онд дахин ерөнхийлөгчийн сонгуул болно. Удирдагч Шинкашигийн их газрыг эргүүлэн авна гэсэн зорилго нь үгүй болж Тайваны иргэд өөрсдийгөө удирдах бие даасан байх хүсэл эрмэлзэлтэй болж тусгаар улс эсвэл статус квого хадгалан гол нь урагшлах хэрэгтэй гэж үзэж байхаа. Хамгийн сүүлийн судалгаагаар Тайваны арлын иргэдийн 70% нь тусгаар улс байх нь зүйтэй гэж үзсэн байна. Хятадууд эдийн засаг болон цэргийн сөрхөж нэмэгдэхээр
арлыг өөртөө нэгтгэх зорилго хүсэл ихсэж байгаа бөгөөд хятадууд тус арлыг хятадын салшгүй нэгэн хэсэг гэж үздэг. Тайваны арлыг аль бие усаар салан тусгаарсан гэж үздэггүй бөгөөд альва тусгаар тогтон төссөн хиллэг бүрт хатуу хариу үйлдэл үзүүлж цэргийн сургуулилт арлын хажууханд хийдэг. Тайваны арал өөрөө хоёр галын дунд байна гэж хэлж болно. Нэг талаасаа эдийн засаг, соёл, зан заншлын харилцан уялдаатаа хятадын их газар, нөгөө талаасаа Америкийн нэгдсэн улс төр эдийн засгийн барууны чиг хандлагыг барьж хөгжиж, Америкийн нэгдсэн улсын цэргийн хамгаалтанд сүүлийн 75 жилийн турш байгаа. Эвгүй бодлого хөдөлгөөн хийх юм бол шууд дайн гарч, бус нутгийн болон дэлхийн дайн болж өргөжих аюултай газар нутаг. 21-р зуунд Тайваны арлыг юу хүлээж байгаа вэ? Тайваны арал де-факто эрх чөлөөг хадгалж үлдэж чадах болов уу? Эсвэл хятадын том авраг сорвол бүртэн хятадын хэсэг болох уу? Цаг хугацаа үүнийг бидэнд удахгүй харуулах болно.